За, азтай савар дримс байгуулгын дүү нартаа бас баяр хүргье. Тэгээд энэ залуучууд энэ ажлын хэсэгт ингээд өтөхтэй энэ хууль санаачлаад энэ нийгэм бас шийдэгдэг бас энэ шинэ хуулийг санаачлаад ингээд ажлын хэсэг дороод материалууд бүр бэлдээд ингээд болцож байгаад нь баярлж байна. За тэгээд юу гэхээр бас улс төрчдийн энэ за төрийнх ингээд одоо яриад байгаа энэ хүмүүсийн тэр болгон бас одоо тоодоггүй орхичдаг зохицуулаагүй энэ зүйлийг бас оруулж ирж байгаа. Тэгээд бас энэ өөрөө эргээд энэ амьтанд хайртай байгаагаа манай залуучууд бас энэ амьтны асуудал их анхаарал хандуулж байгааг илэрхийлж байна гэж ингэж ойлгож байна. За тэгээд нохоо бол монголчуудын хувьд бол эртнээсээ маш чухал байсан. Ер нь бол одоо хүний нөхөр гэж үздэг тийм ээ. Эртнээсээ 3 хөөрхнийхөө нэгэнд оруулдаг. За тэгээд бас өөрийгөө өмч хөрөнгөө хамгаалдаг юм хань нөхөр гэж ингэж ойлгодог. За муурч гэсэндээ бас ингээд манайхан хөдөө орон нутагт л одоо гурил будаага малын тижэл хулганаас хамгаалах зорилготой ашигладаг, тижээдэг. Зарим одоо настай хүмүүс бол зүрхэн цайн гинлээ гэдээ бас тижээгээд ингээд илээ сууждаг. Тэгэхээр энэ одоо амьдтийн энэ хайсанууд ингээд яг одоо зохицуултгүй байгаад байсан. Тэгэхээр энэ хууль бол энэ харилцаануудыг зохицуулахаар орж ирж байгаа. Тийм учраас дэмжиж байгаа. За бас асуудлууд давхурдсан байж магадгүй энэ татварын асуудлыг яаж оруулж ирэх гэж байгаа вүлээ энэ дэр. Одоо нэг орон сууцнд амьдардаг хүмүүс нэг бид нар бас манайхан нохоо төжидөхөд орон сууцны мөнгөн дээр нэг 20,000 төгрөг ингээ аваа явдаг. Одоо яг ямар зохицуулттай байгаа вэ? За тэр одоо спей хийх зардалыг одоо бас өчтөр байнгын орон дээр асуусан нэлээн өндөр өртөгтэй зардал нэлээн өндөр өртөгтэй сонсогдож илээ. Тэгэхээр энэ одоо цааш та бас буурах боломж байгаа юу? Энэ одоо хууль батлагдаад ирвэл бас энэ зардлыг бууруулах боломж байгаа юу? За хөдөө орон нутагт бол бүр байдал одоо маш төвөгтэй байгаа шүү дээ. Өөрхийн нөгөө хідэн сумын засаг дарга нар баахан одоо нохоо урлаа барьлаа гэсэн өргөдөл. За тэгээд хідэн багийн засаг дарга нараа дуудаж ирээд энэ нохоогоо устгах гэдээ ингээд явуулдаг. За нөгөө багийн засаг дарга нар нь цаашаа хүн гуйна. За одоо нохоо энийг устгаад өгөөч гэдэг. Нөгөө тэрийг нь монголчууд нохоондоо хайртай бас нохоо алахыг нүгэл гэж боддог учраас энийг хийж гүцэтгдэг хүн байдаг. Ингээл бүх асуудал тэгэл одоо бараг л нилийн хүн нөхцөлтөд энэ яаж байгаа. Тэгэхээр энэ одоо асуудлуудыг зохицуулах нь зөв. Дээрэс нь энэ асуудлыг одоо ялангуяа хот суурин төвлөрсөн газар дээр энэ хөдөөч хэлтгүүдээ энэ асуудлаа зэгцлэхгүй бол энэ гинэн тэжээмэл нохоо муурыг вакцинжуулах, эрүүлжүүлэх асуудлыг зэгцлэхгүй бол энэ галзуу, битэг энэ төр гэдэг асуудал дээрэс нь нохоо тазуулах энэ төр гэдэг хүнд асуудал байгаа. Тэгэхээр энэ бол хүний эрүүл мэндтэй холбоотой бас асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол одоо ингээд хуулиар зэгцлэх юм байна. За бүр одоо малчтад маань тулгарч байгаа бас том асуудал байгаа. Энэ гэрийн нохойг маш одоо гөлгөлүүлээд гөл нь одоо алж устгах чадахгүй учраас суурин газар бараадуулаад орхидог. Сүүлдээ тэнд хоолтж ил олдохоо байхаараа хээр гарч нохотой нийлээд ингээд малт маш том одоо хохирол үүсүүлдэг ийм зүйлүүд болчиход байгаа маа. Тэгэхээр энэ хуулиар зохицуулах юм байна. За хамгийн сүүлд нь бүртгэлжүүлэлтийн асуудал айгүй чухал шүү. Энэ дээр яаж одоо за тоон гишүүний асуултанд хуулийн төсөл санаачлагч энэ хоёр гишүүн эхлээд хариулъя. Тэгэд ажлын хэсгээс нэмжрүүлээрэй. За тоон гишүүний асуултанд нь хариулъя. Тэр нь гэрийн тэжээвэр амтныг хүн өөрөө хяналтаасаа алдаа зэрлэгшүүлэх бол хээрийн боохоносоо илүү аюултай үр дагавартай юм байна лээ. Саяхан сарын өмнө Австралийн засгийн газар зэрлэгшсэн муур нь Австрали дахь нэн ховор 20 гаруй зүйлийн амьд амтныг устглаа гэдэг харамсмаар мэдээ хийжсэн. Австрали мөн зэрлэг нохоо нөгөө чонноосо илүү одоо зэрлэгсэн бүр шинэ үйлдэл гарсан та бүхэн мэдчихэж байгаа.
мөн олон тэнд байгаа байгалийн ховор зүйлийн хаан амтныг устгасан. Энэ их аюултай тийм үр дагавартай юм байли. За манайхч гэсэн одоо ердөө л энэ хажууд байгаа өнгөрсөн онд богдуулд буг барьсан байна. Нүхтийн аманд байгаа одоо хідэн аргалын маань одоо бас нөгөө энэ зэрлэгсэн нохоонууд барьсан байна. Ердөө хажууд шүү дээ оны өмнө. Тэгээ ийм үйл явдлуудын дунд байна. Хүн барьж байна. Хүүхэд барьж байна. Бичлэгүүд хүртэл гарсан. Олныг бас хертгийлсэн. Тэгээ бид бол яг хуу татвар дээр бол нэг ийм зарчим баримтласан. Хууль дээр бол татвар яг тедэн төгрөг байна. Гэтэр гэж хатуу тоо тавихаас бол жоохон хойш суусан. А энийг аймаг нийслэлийн хурлууд өөр өөрийн онцлогтойгоор татвараа тогтоодох тэр эрхийг бол харин олгоё. Шууд хууль дээр махан тоо тавихаас жоохон тэтгэлцсэн. Яагаад тэр нийн үгүй хэлэхэд бас жоохон хил ам гарах вэ? Одоо энэ инхээр гэдэг нөхөр одоо энэ баахан нохоо муруудыг үртгэж авч жаад одоо мөнгө хийх гэж байна. Ашиг олох гэж байна, өөрөө идэх гэж байна болох үед одоо юу болчих мэдэн шүү дээ. Эсвэл одоо манай энэ залуучуудын сайн дураараа сайхан сэтгэлийн гүднээс ажиллаж байгаа энэ ажлыг бас одоо бас мэдхгүй магадгүй мушгаад, гуйлаад энэ хэдий маань одоо бас нэг тэр мөнгөний аваа идэх гэж байгаа юм шиг болчих вэ. Одоо ч ер нь хартаа угааш гэл болсон байж тээ одоо ерөөс хаасаагүй л. Тийм учраас бас жоохон шууд юм матхан тавьж хүн амтан бас цочоогоод яах вэ? А ер нь бидний 2021 оны 1 сард батлсан засаг захиргаа нутаг дэвсгэрийн удирдлагын хуулийн шинжилэл дотор болвол энэ асуудлыг бид орон нутгийн чиг үүрэгтэн тавьсан. Төв засгийн газар юм биш орон нутгад нь. А тэгээд татварын хуулиараа болохоор орон нутгийн татвар хэсгээр нь бичсэн орлогоо. Тийм учраас энийг нийслэлийн болон дүүргийн өөрөө удирдах ёсны байгууллагууд онцлогтойгоор тогтоож тэгээд одоо ард иргэдтэй тайлагнаж энэ мөнгө юунд зарцуулагдаж байгаа гэдгийг тайлгнаж ингэж явбал арай одоо шууд амьд холбоос үүсэх бах, иргэдийн хяналт ч гэсэн ойр байх бах гэсэн ийм одоо бодол санаагаар хуйлдаа битсэн байгаа. Тэгээ манай ажлын хэсгийн гишүүд нэмж хариулах баха. Туван гишүүний асуултанд. За, ажлын хэсгийн 83 дугаар микрофон өгөө. 82. За, 82 дугаар микрофон өгөө. Асуултанд хариулъя. Хуйлч залзан туван гишүүний асуултанд хариулъя. За, түрүүний нөө сөөхөс нохоо муур тижээлээ гэд нэг 1000-2000 төгрөг аваад байдаг гэсэн. Энийг бол сөөхийн тухай хуулийн дагуу сөөх одоо өөртөө одоо тохиролцооныхоо дагуу энэ 1000-2000 төгрөгийг аваад явдаг. Тэгэхээр энэ бол нөгөө улсын хэмжээнд авж байгаа татвар бол биш гэсэн үг. За энэ СПЭЙ буюу үржил хязгаарлах мэс ажилбарын зардалтай холбоотой асуултанд хариулбал одоогор бол энэ нөгөө нохоо муур ир им гэдэг хүүсээсээ хамаарад үржил хязгаарлах мэс ажилбарын зардал нь ойролцоогоор нэг 100 мянгаас 200-300 мянган төгрөгийн хооронд байдаг. Энэ зардал нь бол ковидын өмнө харьцангуй бага байсан бол ковидын дараа одоо энэ мэс ажилбарт хэрэглэгддэг энэ хэрэглэгдэхүүнүүд нь одоо өндө орсноос болоод зардал нь харьцангуй өндөр болсон. Хэдийгээр энэ бол одоо асран хамгаалагчдад энэ үржил хязгаарлах мэс ажилбарыг хийх гэдэг нь өндөр ийм санхүүгийн хувьд бол зардал болохоор харагдаж байгаа ч гэсэн одоо энийг сум орон нутаг одоо нийслэлийн хэмжээнд өөрсдийн төсөвтөө энэ эзэнгүй амтны тоо толгойг бууруулах ажлынхаа хүрээнд бас тодорхой төсвийг тусгах халамжтай гэж харж байгаа. Жишээлхиим бол сонгон хайрхан дүүрэг өнгөрсөн хугацаанд бол энэ нөгөө эзэнгүй амтны тоо тол бууруулах буюу устгалын зардлынхаа тодорхой хэсгийг нь эзэнтэй амтдад үржил хязгаарлах мэс ажилбар хийхэд бас зарцуулсан ийм сайн практик байдаг. Цаашдаа энэ хуулийн хэрэгжилттэй холбоотойгоор хуулийн төсөл хэрэгжилттэй холбоотойгоор бусад орон нутгууд бас энэ жишгээр энэ үржил хязгаарлах мэс ажилбарыг хийх боломжтой гэж харж байгаа. Энэ нохоо муурны бүртгэлийн хувьд бол энэ бүртгэлийн ажлыг одоо засаг захиргааны хамгийн бага нэгж буюу харьяа баг хорооны засаг даргад бүртгүүлэхээр заасан байгаа. За энэ бүртгэлийн ажлыг бол цаашдаа
ийм Монголыг ор дамжуулаад бас цахимжуулах боломжтой гэж ажлын хэсгийн зүгээс үзэж байгаа. За энэ статистикийн тухай хуулийн дагуу бол энэ баг хорооны засаг дарга бол энэ өрхийн бүртгэлийнхээ хүрээнд тухайн өрхийн жижиг амтны тоо толгойг бас ингээд давхар тоолоод явдсан билээ. Ерхэтэй бол практикт энэ баг хороон дээр өрхийн нохоо муурны бүртгэл альбан бас байдлаар явж байгаа. Тэгэхээр энийг бол сум баг хороон дээр альбан байдлаар хийх боломжтой гэж харсан байна. За. Нимж харуулхаа тий. За. Эртний хэсгээ. Хэдүр мөхш баг. Андайо. За, 80 дугаар мөхш баг өгье. За, стасаур төмөс агуулгын тэргүүн зөргөлмөл байна. Тухайн гişний асфальтан дээр түрүүн одоо буудлагтайгаар харьцуулахад Испани зарлал яг өндөр харагдаж байна гэж яг тэгж харагддаг л та юм л. Тэгвэл бид нэр ингээд одоо саний цогны архын дүргийн жишээн дээр яхад тэнд 7 сая төгрөгөөр 1500 нохонд СПБ-с байгаа хөхгүй тэгээд нийслэлийн төсвөөс. Тэгвэл тэр маань юу гэсэн үг вэ гэхээр одоо чи нэг нохоо буудахад 120,000 төгрөг байгаа тий. Тэгэхээр 120,000 төгрөгөөр хэрэг 1500 нохоо буудсан бол чинь тэр бүм 800 сая төгрөг зарцуулах байсан байгаа хөхгүй. Тэгэхээр тийм их хэмтэн төрхөөс ингээд 57 сая төгрөгөөр сэргийлэх боломжтой болчих юм гэсэн үг. Тэгэхээр эн чинь эргээд нөө нэг цааш цаашдын одоо устгал зарцуулах асрэх мөнгийг хэмнэх боломжтой гэж харагдсан юм л та. Тэгэхээр дээр нь энэ нохоо муурч нэг удаа төрөхдөө 6-аас 8 заримдаа 10 гөл гарна. Дахиад хэдэн гомжинд гарах юм бол бүөр их өндөр төсвөр устгах боломжтой байсныг ингэж аим хязгаарлаж чадсан байна гэсэн үг болж байгаа. Тэгээд нийслэлийн одооноос бүр устгалын төсөв энэ жилээс бүр нэмэгдэж байгаа сургалтаа байгаа. Тэгэхээр одоо энэ бол бүр их өндөр төлбөр гарах байсан гэсэн үг. За, хариулт хангалттай байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч тооцлаа.